Сайн байцгаана уу үзэгчдээ Lundmark podcast-ийн шинэ дугаар гэр бүл төвтэй бизнес зэрэглэлийн арга бэлэг хатгнаас та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Манай өнөөдрийн зочноор Бадамлын хоёог төвийн үүсгэн байгуулагч Туул багш маань ирсэн байна. За ингээд зочныхоо дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцъя. Баатар цогтын Туул найруулагч сэтгэл зүйч мэрэгжилтэй Бадамлын хоёог төвийн үүсгэн байгуулагч багш. Өглөөг эхлүүлэхдээ хамгийн түрүүнд усаа уудаг. За усаа мэдээж гидсний ашигтай бактериа даруулж бууж эхэлдэг. Туртаа амттан болвол чихэрлэг бүх юм. Би тийм ч одоо яадын одоо гоо сайхан эрүүл залуу байхын тулд одоо бэлэн барьад байна. Би 10 жил байхдаа дуулдаг байсан. Хаяас нэг өөрөөртөө зориулаад дуулна, тий. За, өшөө гоё хөгжим сонсдог. За, тэгэл өөрийн хобби болоод зөндөө олон янз янз байгаа. Хөгжим тоглодог. Өдрөөр тоглодог. Би ягаар хичээлдэж эхлэегүй байсан бол би үндсэн найруулагч мэрэгчлэлээр төгөлдөг. Яагдвал найруулагч мэрэгжилтэй би хайртай. За өдрийн минь тулгчээ урилга хүлээж авсанд маш их баярлалаа. Өдрийн минь баярлалаа. За өнөөдрийн та бүхэн ярилцах сэдв бол йогийн талаар. За тэр дундаа нүүрний йогийн талаар төлхөө ярих гэж төлөвлөсөн байгаа. За ингээд хоёлаа шууд гол ярианда оръё. Та за йогийн талаар та ерөнхий мэдээллийг хүмүүст өгөөч. Бидний хувьд болохоор ингээд йог гэхэлэр багадаа одоо төсөөлдөг байсан төсөөлөл маань гэвэл нэг юм хатаасан дээр явдаг, хагархаа шилэн дээр ингээ гიშгэд явдаг, тэ нэг жоохон тийм юм тэр баргийн хүн гэж хийж чадхааргүй юм шиг төсөөлөлтэй байдаг гэсэн. Одоо харьцангуй өөрчлөгдөж байгаа ч гэсэн бас нэг юм бүрэн дүүрэн юм зөв ойлголттой байж чадахгүй байгаа даа. Тэгэхээр энэ дээр та нэг йогиг маш гоёор тодорхойлж хэлж өгөөч. Тэгэхээр йогийн төсөөлөл бол янз янз байдаг, тэ. Одоо зарим хүмүүс бол зөвхөн дасгал хөдөлгөөний талаас нь төсөөлдөг бол зарим нь бясалгал гэж бас хүлээж авдаг, тэ. Яг чиний хэлдгээр одоо маш хүнд төрлөөр бас хүлээж авдаг янз янз ойлголтоор. Одоо жишээлбэл сүүлийн үед бол ялангуяа тийм сунгалт сайтай эмэгтэйчүүдийн гоё поз байрсан зургуудыг л баг, тэ. Йог хийдэг хүн л гэж ойлгодог болсон шүү дээ. Тэгэхээр йогийн яг эцсийн зорилго гэдэг зүйл байна л да. Энэ бол ерөөсөө амраа маглан төрөх аз жаргалтай амьдрах зорилготой. Тэгээ йог гэдэг маань юуж буюу нэгдэл гэсэн үгнээс гарсан. Тэгээ нэгдэх юг нэгдэх гэдэг юм бай тээ. Тэгэхээр хүний махан бие, сэтгэл, оюун бодол, тээ сүнслэг одоо чанарыг нэгтгэх арга замаа гэж үздэг. Зүг зүг. Тэгэхээр йогаар хичээлснээр бид нар илүү сүнслэг төвшөндөө буюу тээ өөрийнхөө одоо тэр нарийн бие руугаа одоо нэгдэх, нийлэх боломжтой гэдгийг л нэгсэндээ бүр утгаараа өөрийгөө таньж мэдэх алхам гэсэн үг байх нь шүү дээ, тийм ээ. Тэгэхээр йогаар хичээлснээр бид нар за мэдээж би бэлдраа хөгжүүлж болж хөдөлгөөний дутагдлаа сэргийлж болж юм, тийм ээ. Хамгийн одоо хүмүүсийн энгийн хүсэж байгаа зүйл шүү дээ. Магадгүй тархан хүн турж болж юм. За хэд туранхаа бланстай бас жоохон таргал, тийм ээ. Тарглаад одоо хэвэнжинд очиж болж юм. Аа гэтэл аз жаргал гэж яг юу юм бэ гэл одоо ингээл, тийм ээ. Тэгэхээр хамгийн наад зах нь бид нар ирүүлж байж аз жаргалтай байна. Нийтлэг ойлголт нь тийм ээ. Тэгэхээр бид нар ирүүлчих бол нэгдүгээр арга зам юм аа. За цаашлаад мэдээж хэрэг хүн амраа маглан байхын тулд одоо тийе оюун бодлоо нэгтгэх, тийе өөрийгөө танин мэдэх, өөрийнхөө аз жаргалтай зүйлийг өнөөдөр хийж амьдрах ч гэдэг юм уу, тийе нарийн зүйл зөндөө олон байга л да. Тэгээ энэ йог гэхээр ганцхан дасгал хөдөлгөөн гэж хүмүүс ойлгоод байдаг. Гэтэл энэ йогийн одоо цаад мөн чанар бол дасгал хөдөлгөөн бол ганцхан одоо ийм ургаа мод салаа одоо зөндөө олон салаа те байлаа гэхэд те салаатай байлаа гэхэд ганцхан мөчр нь л ерөөсө дасгал хөдөлгөөн. Эний цаана одоо зөв амьсгалын техникүүд байж гин. За хортлог тайлахгүй хорийг гадагшлуулах техникүүд байж гин. Цэвэрлэгээний аргууд гэсэн үг шүү дээ. За тэгээд мөн одоо бяцлах арга буюу өөрийгөө танин мэдэх арга
Энэ зүйлүүд нэгтэн нийлж хослосноор одоо яг бүрдүүлдэг гэж байна. Одоо энэ дээр жоохон дэлгэрүүлээд асуумаар нэг зүйл байна л да. Юу юм гэхэлэр одоо хорыг гадагшлуулах гэж байна шүү дээ, тий. Тэр маань одоо бидний биед, махан биед байгаа хорноос гадна нэгсэнд энергийн түвшинд байгаа хорыг бас гадагшлуулах. Эргэтэн системийн ямар нэгэн байдлаар одоо чинь уушигны хорцсон байдлыг бас гадагшлуулах боломжтой гэж ойлгож болох уу, тий? Тий. Тэгэхээр хүн өдөр тутамдаа 2.1 одоо килограммаар зүүрлэх юм бол 2.6 кг орчим хорыг гаднаас авч идэм бай. Тэгэхээр бид нар идж байгаа хоолоороо, амьсгалж байгаа агаараараа, тий? Бид нар өнөөдөр одоо ямар бохирдолтой орчинд амьдарч байна, тий? Хүрсний бохирдол ямар их байна, агарын бохирдол ямар их байна. За мөн одоо бидний өдөр тутам гараа угааж ийн одоо үсээ тий бие угааж ийн шампунд чинь одоо мэдээж саван одоо угаалгын нэмтгүүд гэж хэрэглэж ийн тий хамгийн энгийн байдал. Гэтэл тэрнээс одоо авч байгаа хоруд бол килограммаар шинжилгээ ухаанаар тэгж одоо эрдэмтэд судалсан байна л да. Харьцуулж үзсэн 2.6 кг орчим хорыг бид нар автив байна гэсэн. Нэг өдөрт гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр бүр тэгэхээр бид нар тэр хорыг одоо баян ингээ гадагшлуулаад тийм ингэж чадах юм бол бид эрүүл байх боломжтой. Гэтэл юугаар бид нар энийг гадагшлуулах юм бэ? Мэдээж хэрэг одоо яг өтгөн шингэнээрээ хөлсөөр тийм нус цэр одоо бидс гарч байгаа тийм гарч байгаа бүх зүйлүүдээр бид нар а дээрэс нь хамгийн чухал энэ хорыг гадагшлуулдаг зүйл амьсгал. Амьсгалаар бид нар бүр тэр байтугай эрчим энергийнхаа 80 орчим хувийг одоо авах боломжтой гэж үздэг тийм. Гэтэл хоол нойроор бол бид нар 20% гэж байгаа байхгүй. Тэгээ бид нар зөв амьсгалж чадах юм бол гүн амьсгалах, зөв амьсгалах тийм энэ техникийг суралцаж энэ амьсгалын дадлагыг хийж чадах юм бол энэ хорыг бол одоо гадагшлуулах бүрэн боломжтой. Тэгэхээр йогийн хамгийн чухал зүйл амьсгал та байна. Тэгэхээр бид нар нөгөө эхэлдэг шүү дээ. Би одоо ингээд йог хичээлмээр байна. Юунаас эхлэх вэ? Та надаа ингээд нэг зөвлөөч гэсэн үгсэнд байдаг тийм. Гэтэл йогиг та эхлэхдээ ерөөсөө амьсгалаас эхэлнэ. Та бүрэн зөв гүн амьсгал авч сурч иж йог одоо би хийж эхэлж ийна л гэж үзэх хэрэгтэй. Амьсгалын тал дээр болохоор бид нэг юм хөвлийгээр амьсгалах эсвэл зөвхөн уушгаар амьсгалах энэ зөв буруу гэсэн нэг юм ойлголтууд байгаа гэдэг. Миний хувьд аль нь зөв аль нь буруу гэж сайн мэдэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр та яг зөв амьсгалах гэдгийг маш товчхон ингэ тодорхойлоод хэлээд өгөөч. Тэгэх зүйлдөө саяны одоо цэжээрээ амьсгалдаг хүн зөв буруу амьсгалж байгаа зөв гэж одоо хэлэхэд одоо хайшаа чи мэдээж гүн амьсгал гэсэн үг байхгүй. Гүн амьсгалах тусам бид уушгихийн одоо багтаамжийг бүрэн дүүрэн ашиглаж гин. За дээрэс нь одоо гаднаас авах хүчил төрөгчийн одоо хэмжээг бид хангалттай хэмжээнд авч чадчих жана. Бид нар мэдээж хэрэг хүчил төрөгчөө одоо хангалттай хэмжээнд авч чадахгүй байх юм бол энэ бие маань өвдөн штэ тий. Дутагдна. Гачигдна. Тийм учраас хамгийн түрүүнд бид нар гүн амьсгалснараа одоо түрүүний яриадсэн тэр хорыг бүрэн гадагшлуулах боломжтой гэж үзэж байгаа. Тэгэхээр хүн өөрийгөө би хэр гүн амьсгалдаг хүн бэ гэдгийг мэдрэхийн тулд яг уу гэхээр хоёр гарынхаа алгыг гид сэвлэн дээрэ байрлуулад гүн амьсгалаад үзнэ. Амьсгал авлаа. Мэдээж хэрэг одоо цэжний амьсгалтай хүн бол цэжээ дүүргээд гидсээ татаад амьсгалах нь шүү дээ. Гэтэл гүн амьсгалдаг хүн бол амьсгал авахд гид сүдийгээд доороосоо эхлээд дүүрээд тийм ээ ингээд доороосоо ингээд дээш дүүрээд чигтэрч эхэлт юм байна тийм. Тэгээд гарна. Үндсэндээ бол яг уу гэхээр нэг лонх бай. За лонх те би ингээд гид сэвлэгээ лонх гэж төсөөллөө л дөө. Тэгвэл лонхны амаар ус хийхэд хаанаас дүүрэх юм? Дээрээс дүүрэхгүй шүү дээ. Цэжний хэсгээсээ дүүрэхгүй, гол хэсгээсээ дүүрэхгүй тийм. Доороосоо эхлэл дүүрнэ шүү дээ. Тэгвэл бид нар энэ давсаг хүртлээр амьсгалж чадчих байгаа амьсгалыг гүн амьсгал гэж хэлдэг. Амьсгалын түвшин гэхээр зөвхөн бид нар уушиг хөвлийгээд зогсдог гэдэг ойлголт ер нь бол нийтлэг байгаа шүү дээ. Гэтэл давсагны түвшин хүртэл амьсгалах боломжтой. Тэгээ нөгөө уушгины багтаамжийг одоо тэг бүрэн дүүрэн одоо ашиглаж байна. Жишээлбэл яг саяны одоо тестлэд үзэхэд зөвхөн цэжний хэсгээрээ амьсгалж байгаа хүмүүс бол уушгиныхаа багтаамжийн ерөөсөө 30 орчим хувийг л ашигладаг гэж байгаа юм. Бусад 70% ерөөсөө ашиглахдаггүй. А гэтэл бид нар гүн амьсгалснараа энэ бүрэн дүүрэн ашиглах боломжтой. Тэгэхээр бид нар авах ёстой тэр хэмжээндээ л бид нар хүчил төрөгч аваад. Аваад л тэгээд ингэж авч байгаа тохиолдол бид нар тэр болгон одоо өвдөхгүй гэсэн үг шүү дээ. Зөвхөн зөв амьсгалын техникийг л сурцсан тохиолдолд та бид йогоор хичээлж эхэлж гинэ гэж ер нь бол ойлгож болох нэ. Тий, тэр мэдлэгийг
авч одоо хамгийн түрүүний л бид нар тэр мэдлэгийг л олж авах хэрэгтэй. А энэний дараа би одоо йогаар одоо хичээлэхэд те магадгүй одоо тасгал хөдөлгөөний хийхэд цэвэрлэгээний арга аргачлал гэж ярьж байгаа. Гэтэл амьсгалаар хүртэл бид нар цэвэрлэгээ хийж болдог гэдгийг нэгдүгээр цаалах хэрэгтэй. А зүгээр яг Монголчууд айгүй ухаантай хүмүүс те ялангуяа Монголчууд ярьдаг штэ амьсгалын тоо гүйтснэ гэж яриад байдаг. Яагаад гэхээр ерөөсөө л хүн ээжэс төрөхдөө энэ хорвоо ертөнцид эрэхтэй өөр ингэсэн амьсгалтай тоотой төрдөг гэж байгаа. Гэтэл бид нар одоо богинохон амьсгалаад байгаа тохиолдолд биднээс амьсгал хорч идэг. А гүн амьсгал дээр яагаад бясалгагчд те урт насалдаг вэ? Яагаад йогчд урт насалдаг вэ гэхээр ерөөсөө л амьсгалтай гол нь байдаг гэж үздэг. Одоо ингээд амьсгалын төвшөнд буюу сая ингээд таныг ярьж байхад ингээд би ингээд гүнзгий амьсгалаамар ингээд санагдаж байна л дээ. Ингээд мэдрээд үзэхлээр нэг гэсэн ийм төдийхөн юм бол ингээд амьсгалаад идэх юм байна бид нар өөрсдөө тийм байнгын. А гэтэл яг гүнзгий амьсгалаамар ийм жоохон давчдсан мэдрэмж ингээд тэр ингээд таны ярианаас сонсоод ингээд төрд юм байл тийм мэдрэмж төрд юм байна. Тэгээд ингээд ийм гүнзгий амьсгалаамар болоод байгаа хгүй бүр ингээд. Тэгэхээр яг энэ зөв амьсгалын техникийг сурснараа бид нарт би физиологийн болон сэтгэл санааны маш өндөр үр дүн гарах нэ, эрг үр дүнүүд гарах нэ. Сэтгэл санаа гэдэг чинь хамгийн чухал зүйл болчихж байна. Нүг тайвшир гүнзгий амьсгал аваад гарах гэдэг шүү дээ. Ерөөсөө хүн ямар үед гүнзгий амьсгал авч чаддгүй гэхээр тайван амар амгалан байгаа үедэл гүнзгий амьсгал авч чаддаг. А ууртаа бухимдалтай үед ямар амьсгалах юм? Ойлгомжтой шүү дээ. Яг түрүүний хэлж байгаа давчдсан жижигхэн те ийм амьсгалаар л амьсгалдаг. Гэтэл энэ мэдрэмж маань дандаа олон дахин давтагдаад байх тусам л хүний нүг нас охор болно л гэж хэлээд байгаа шүү дээ. Нас хорж идэг гэж үздэг. Тийм учраас ерөөсөө л энэ хүн гүн амьсгалах хэвээр. Хүүхдгийг бид нар ингээ харахад хөөхөн хөвлийн бөмбөлзөөл ингээ хөвлийгээр дандаа амьсгалж идэг те. Гэтэл ингээд том болох тусам бид нар энэ одоо сэтгэл санаа тогтургүй болоод тэ амьдралын буруу хөвшилтэй болоод ирэхээр амьсгалынхаа одоо тэр чанарыг хүртэл алдаж эхэлдэг гэж байна. Надад сая таны яриг сонсож явах нэг юм бодол төрлөө л дөө. Амьсгалын төрлүүдийг хоёлаа ярьж чинь бухимдалтай үед хүн нэг юм санаа алддаг штэ тий. Хаа ингэ. Энэ одоо амьсгалын яг ямар төрөлд орох вэ? Богино төрөлд орох уу? Эсвэл ийм энергийн хувь сүрэг энерги ялгаруулдаг одоо амьсгалын төрөл гэж байх уу? Яг уу мэдээж хэрэг одоо бид нар бол амьсгал авахтаа бага тоотой. Амьсгал гаргахтаа аль болох удаан гарга гэдэг байна. Та жишээлбэл 4 тонд амьсгал аваад 8 тонд гарга. 5 тонд амьсгал аваад 10 тонд гарга. Яагаад тэгэхээр яг тэр нөгөө амьсгалаар бид нар авахд гоо шинэлэг те одоо цэвэр агаарыг бид нар авч ийн. Амьсгал гаргахтаа энэ бид хэрэгцээгүй болсон бүх хорыг гадагшлуулж байгаа хгүй. Сэтгэл санааны хувьд ч гэсэн те сүрэг энергиүүдийг бүгдийг гадагшлуулж байгаа. Гэтэл санаа алдалтай шүү дээ урт гаргаж штэ. Энд чинь өөрийнхөө тэр яг л тэр зүйлийг гаргаж байгаа л гэсэн үг. Нэгэн цагт тэр сэтгэл зүйн хороо гадагшлуулаад байгаа нэг хэлбэр байна шүү дээ. Тайвширхын тулд био организм чинь өөрөө тэрийг санаасаа нэхэд хийж байгаа л нэг үйлдэл болчихж байгаа хгүй. Одоо хүмүүс за зарим нэгэн илүүдэлж ингээсээ салахын тулд гэж юм. Зарим хүмүүс галбирчхийн тулд гэж юм. Зарим хүмүүс ийм сэтгэлийн амар амгалан мэдрэхийн тулд йог хичээлдэг гэж юм. Таны хувьд тэгвэл яагаад йог хичээлэх болсон бэ? За, миний хувьд бол одоо анх йог хичээлэл надаа маш их таалагдчихсан. Таалагдсан. Би ерөөсөө анхныхаа бараг хичээлийнхаа дараа л би ерөөсөө йог багш болно. Юусын энэ гоё зүйлийг л одоо олон түмэнд түгэе гэсэн тийм сэтэл бол төрж байгаа. Миний одоо үндсэн мэрэгчлүүд найруулагч мэрэгчлэлтэй. Тийм. Би театр, телевиз, кино найруулагч гэсэн мэрэгчлэлтэй. Тэгээд студидтэй ингээд ажиллаж байсан, кинондэр ажиллаж байсан. Тэгээд яг магадгүй тэр үед надад нэг тийм тайм аут авах одоо яадээ одоо маш их ядарсан ч юм уу илүү одоо өөрийгөө олох тийм шаардлага төрсөн үе байсан байна. Ачаалаас баг зэрэг заагаа авах хэрэгцээ үүссэн. Тэгээ өөрөө өөрийгөө илүү их чаганд өөрөө өөртөө бас хамт байх тийм боломжийг яг надад өгсөн. Тэгээл ерөөсөө би бол маш их зүйлийг золиослоод би яг руу орсон. Би маш хүчтэй дурласан байна. Тийм хүчтэй дурласан. Тэгэхээр би яг энийг одоо йогаар хичээлснээрээ би өөрийгөө илүү их таньж мж өөрийгөө илүү хэлсэн гэж боддог. Гэр бүл төвтэй бизнес эрхлэлийн арга билэх утга. Тавтерийн одоо өнөөдрийн ярих хамгийн гол сэдв бол нүүрний йогийн талаар би түлхүү ярих хүсэлтэй байгаад байгаа. Тэгэхээр одоо залуу байхын үндэс гэж нэг зүйл байгаа шүү дээ. Альва зүйл нэг юм
үндсэн фундаментал ойлголт байгаа шүү дээ тий. Тэр нь таны хувьд магадгүй йогийн шинжлэх ухаанд залуу байхын үндэс нь юу гэж үздэг юм бэ? Залуу байхын үндэс гэхээр айгүй олон зүйл бас орно л ганцхан зүйл байрагдах юм ерөөс юм шиг байхгүй. Хэдэн дасгал хөдөлгөөн хийгээд та гой залуу болчихно гэх юм бол бас өрөөсгөл ойлголттэй. Тэгэхээр ер нь бол хамгийн суур ойлголт бол стрессгүй байх. Сэтгэл санаа амар амгалан байх. Тэр утга одоо би ингээд найруулагчаар суржилсан үеэ ингээд бодохоор манай багш бид нарт юу гэж хэлдэг байсан гэхээр гэрийн даалгавар өгдөг байсан. Та нар ингээд автобуснаас сууж байгаа суугаад явж байгаа хүнийг ажиглаад тэр хүн ямар хүн бэ, ямар шинж чанартай вэ тий. Тэгээ нүрийг харчаад бид нар ингээд тэр хүнийг одоо амьдралын бүр ингээд хөөрн уншиж тэр даалгаврыг биелүүлдэг байсан байхгүй юу. Тэгээ би тэрнээс юу гэж сурсан гэхээр хүний нүрэнд байгаа атрай хүртэл хүний ямар зовлон үтсэн, ямар хүн бэ гэдгийг илтгэж байдаг. Тэгэхээр хэдий хэмжээнд сэтгэл зовлон үтсэн байх тусмаа хүний нүрийн атрай их байдаг. Нуглаа их байдаг. Одоо нөө мэдлэг ихтэй тарих гэдэг нь магадгүй тийм үү хөксөрөлт их байдаг гэж хэлэх гээд байна л да тий. Хөшөө харагддаг гэж. Тэгэхээр ер нь бол сэтгэл санаа амар амгалан байх, стрессгүй байх. За тэгэд нөгөө зүү амьдралын хэмнэлэг хэвшил гэж ярина тий. Бусад зүйлс нь одоо нэмэлт даа нэмэлт дагалдаж орж ирж байна шүү дээ. Мэдээж ирэх нь зүү хоол тий. Зүү эрүүл зүү хооллох хэвээр. Хүн зүв дасгал хөдөлгөөн хийх хэвээр. Хүн зүв сайхан амрах хэвээр. Хүн сайхан эрэг зүв сайхан бодолтой байх хэрэгтэй. Ингэж ч л нөгөө гоё сайхан эрүүл гооцгслэнтэй байна гэж ярина уу гэхээс ш. Тэг ганцхан хідэн дасгалаар хязгаарлагдах зүйл ерөөсөө биш л те. Мэдээж яг дасгал хийхэд аз жаргал ингээ армоо ялгардаг. Энэ нь бол хүний сэтгэл санаанд нөлөөлдөг л гэж үздэг байх. Одоо нойрны буруу хэмнэл гэж яриад байгаа шүү дээ. Одоо бид нэр шүнжэнгөө уцаа оролддог ч гэдэм үү. А гэтэл яг зөв нойр буюу хамгийн чанартай нойрыг 22-оос шөнийн 2 цагийн хооронд хүн авдгаа гэж нэг бас яригдэд идэг шүү дээ тий. Тэгэхээр нойрны зөв хэмнэлтэй байх хэрэгтэй байх нь вэ? Энэ маань нэг гэсэн дэ амьдралын зөв хэм маяг руу орж байгаа юм байна. Ингэснээрээ сэтгэл санаа бас тайван болж. Тэг мэдээж яг одоо нөгөө амралт гэж нэг том бүлэг ороод байгаа л дээ тий. Хүн одоо эрүүл зөв хооллох нөгөө дасгал хөдөлгөөн хийхээс гадна хүн зөв амрах хэрэгтэй гэдэг. Тэгвэл амралт гэж яг юу юм бэ? Тий. Нэгдүгээрт нөгөө нойр ч орж ирнэ. А түрүүн би бас цус дурдчихсан хүн 70-80 орчим хувийг бид нар амьсгалаараа тэрчим энергиг авах боломжтой. Хоол нойроор бол 20% гэдэг чинь. Тэгэхээр нөгөө 20% ч ороод явчлаа. Холоо зүү идэх хэрэгтэй. Дээрээс нь бид нар зүү амрах хэрэгтэй. Амралтын чинь хамгийн чухал зүйл нойр байж байгаа. Нойр гуцны нойр одоо жишээл хүн унтаагүйгийн маргааш нүүр царай ямар гэдэг үү? Яг харцайсан тий. За одоо эмгтэн хүмүүс бол будсан ч будган тогтохгүй тий. Бүр ингэдэг нэг яаж гой будсан байсан тийм үзэсгэлэнтэй харагдаж чаддгүй шүү дээ. Тэгэхээр хүний нойр бол айгуу чухал. Нас бинт хүрсэн хүн бол 7-8 цаг унтах хэвээр. Гэхдээ унтан гингүүтээ шүн 3 цагт унтаад тэрнээсээ хойш 8 цаг унтаад байж болохгүй гэж байгаа юм байна. Тэгээ нөгөө яг хүний тэр нөгөө мелатонин одоо ялгараал те хүн яг гүн одоо нойрсолтод ордог. Хүн гүн амралтанд ордог хугацаа бол 12-3 цагийн хооронд л гэж байгаа. Энэ 3 цаг хүртэл яг тэр нойрыг бол гүн нойронд хүн унтах хэвээр байдаг. Гэтэл бид нар 3 цагт зарим нь унтаал ингээл те. Эсвэл 4 цагт унтаал тэрнээсээ хойш 7-8 цаг унтсныгаа оо би окей унтчихлаа гэж ойлгоод байдаг. Гэтэл яг зөв амарч чадчихна гэвэл үгүй. А нэг шүний нойр бол хэзээ ч одоо тэгэж хөвгдөхгүй гэж үздэг. Тэр нөгөө ажил мэрэгчлэлтэй холбоотой юм чинь. За яг зарим хүмүүс бол зүгээр л нөгөө бие орлоод ингээд яваад байгаа штэ одоо шоудаа гэх юм уу те найс нөхцөд оолцод ингээд. А гэтэл зарим хүний хувьд бол үнэхээр ажил мэрэгчлэлтэй байж байгаа штэ. Ээлжинд гартай ажилтан ус бий чинь те. Тэгэхээр манай эмчтэй багш ярьж юм л да. За ийм тохиолдолд одоо би эмч хүн те би одоо ингээд ээлжинд гардаг. Тэгээ одоо ингээд би одоо энэ хүн ардынхаа төлөө би нойргуул явна штэ. Тэгээ би яах уу гэд ингээд ярихад бол юуны төлөө яг эмч болсон юм бэ? Үнэхээр чиний дурлаж байгаа ажил муу юм уу? Эсвэл чи мөнгөний төлөө те өнөөдөр чамд олох мөнгөнд чухал юм уу? Тэргээ сайн бодоо. Чи юм мэрэгчлэг өөрчлөж болно штэ гэж хүртэл зөвлөх өгдөг. Тэр хүнд өөртөө сонголт байж л гэдэг байхгүй. Мадуу зөөр яхаа ээлжинд гардаг ажилтан хүмүүс өөрөө өөр талаас нь сайн амраах те ёгороо хичээллэг ч юм уу нөгөө зөв амьсгалын техникийг хийх ч юм уу бясалгах ч юм уу иймэрхүү байдлаар эрчим энерги авах тал дээр бас илүү түлхүү ажиллаж те амьдралын хөвчлөс өөрчлөх хэрэгтэй.
Одоо миний хувьд би йогаар нэг богинохон хугацаанд хичээлж үзсэн. Тэгээд надад ерөнхийдөө тэр бүтэн биеинд ч гэдэг юм сэтгэл санаанд өгч байгаа тэр мэдрэмжүүд нь ингээд таалагдсан ирнэ. Яг йогийн тухайн төрөл нь надад жоохон хүнд санагдчихсан байхгүй юу? Одоо аштанг йогийн төрөл жоохон хүнд санагдчихсан. Тэгэхээр йогаар хичээлмэр байдаг. Гэтэл ингээд нэг йогийн төрлүүдийг бас зөв сонгож очиагүйгээсээ болоод магадгүй зарим хүмүүс нэм хайшрах тийм тал байна шүү дээ. Тэгэхээр за сэтгэл санааны хувьд одоо ингээд тайвшрлыг мэдрийа гэж байгаа хүн бол магадгүй энэ төрлийн йог нь арай илүү цохимжтой. А биеийн хувьд ингээд ачаал авах дуртай хүмүүс байдаг шүү дээ. За тийм бол энэ төрлийн йог нь цохимжтой гэдэг тийм ойлголт юу байх вэ? Мэдэж байгаа. Одоо орчин үед бол йогийн төрөл маш олон байна. Зарим нь олоо баг би судалж мэдхгүй те бүр дуулаачгүй тийм төрлүүд хүртэл гарсан. Сайрахын болоо бүр пифтэй йог хүртэл гэл те ийм төрөл гарсан. Сенсацлал ингээл явуулсан шүү дээ. Манайхан хүртэл ингээл нөө жок болгоод өө энэ чаас айтан төрөл энийгүр чичилд итэр гэл те залуучууд тэгжсэн хүртэл байгаа. А ерөөсөө үндсэн суур уламжлалт йог бол хатха йог гэдэг. Хатха йогийн төрөл байгаа. А тэрнээс салбарлаад маш олон төрөл гарсан. А олон төрлөөр хичээлсэн ч гэсэн эцсийн зорилго бол зөксөл нэг л зүйл. Нэг л зүйл. Тий, тэр нь ол юу юм гэхээр ерөөсөө л амар амгалан нөгөө аз жаргалтай амьдрах. За тэгэхээр амар амгалан аз жаргалтай ирүүл бас залуухан байхыг хүсэж байгаа бол та йог хичээллэрээ. Йог бол маш олон төрлийн үр өгөөжтэй. Маш олон төрлийн эерэг үр дүнгуудыг танд өгдөг ийм зүйл байна нэ. За бид хоёрын үндсэн сэдв буюу нүүрний йог руу орцгоё. За та нүүрний йогийн талаар тодорхой бас нэг ойлголтыг өгөөч. Бид нэг их зүгээр нүүрний дасгалч гэдэг юм уу тий. Аа яагаад яг нүүрний йог гэж нэрлэгдээд байгаа юм? Магадгүй бидний нөгөө нэг энгийн йог дээр хийдэг сунгалтын дасгал шиг тийм сунгалтууд нүүрний булчингуудад хийгдэж байгаа юм уу? Та энэ тал дээр нэг юм дэлгэрэнгүй гоё мэдээлэл өгөөч. За нүүрний йог бол бас л хүмүүст ингээ орчин үед гарсан төрөл гэж бас хэлэгдэж байгаа. За сүүлийн үед бол нэлээд тренд болж ий. Дэлхийн нийтээрээ тэр байтугай Монголд ч гэсэн тэ нүрний йогийг өнөөдөр бас мэддэггүй хүн бараг л байхгүй болчихлоо тий. Тэгэхээр нүрний йог бол эрүүл эрсдэлгүй аргаар залуу гоо сайхан байх арга гаргачлаа. Аа нүрэнд байгаа үндсэн 57 орчим булчин байгаа гэж үздэг. За энэ бол английн судалгаагаар Английн анх ухааны судалгаа 57 булчин байгаа мөн тий 57 орчим булчин байгаа. Энэ булчингуудыг агшаах тий агшааж сунгах одоо ийм үйлдэл төр тулгуурлаж хийгдэж байгаа дасгалууд. За энэ дасгалуудыг ягаад нөгөө йогт хослуулж тий йог гэж нэрлсэн гэхээр ерөөсөө нөгөө амьсгал дээр тулгуурлаад амьсгалаа мэдрээд амьсгалаа ажиглаад дасгалуудаа хийдэг. За тэгээ хажуугар нь нөгөө зүв амьдралын хэвшил тий хэм маяг тий тэрийг дадуулах хэрэгтэй гэж үздэг. За дээр үед бол exercise дасгалын хэмжээнд бол хийдэг байсан. Тэгээ энэ бол зүгээр орчин үеийн арга аргачлал биш. Эртний хаттууд за татуур эмсүүд тий өөрийнхөө гоо сайханд анхаарч залуу байгаа төрхөө удаан хугацаанд хадгалж үлдэхин тулд тийм нууц жор маягаар энэ дасгалуудыг хийдэг байсан гэж үздэг юм л. Тэгэхээр бүр Клеопатра хатны үеэс бүр энэ чинь яригддаг асуудал. Клеопатра хат нь өөрөө энэ дасгалуудыг хийдэг байжээ. Тэгэд яг дасгал хийдэг хүний хувьд бол 80 настай байсан ч 20 настай харагдах боломжтой гэж. Бүр тийм. Нэг судалгаа байдаг. 50-ааны билүү, Гонконгийн билүү нэг эрэгтэй байсан шүү дээ. 60 настай гээд. Тэгсэн ирнэ. Бүр нэг 20 идтэй залуу шиг харагддаг. Тэ? Тийм. Ганц 50 гэхгүй чинь Монголд хүртэл тийм байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ бол хүн өөрийнхөө биеийн одоо потенциалыг тийм ээ зөв гаргаад, зөв ингэж ашиглаад, зөв хэмнэлээр амьдрах юм бол А бид нэр багдгүй огт хөвшрөхгүй байх боломж байхыг ч үүсэхгүй юм байна тийм ээ. Байхгүй. Мэдээж хэрэг энэ нөгөө хөвшрөлт, за энэ залуу гоо сайхан байх гэдэг энэ асуудал чинь өнөөдөр яригддаг зүйл биш шүү дээ. Энэ чинь хэдэн мянган жил бүхэл цаг үед ерөөсөө л энэний талаар л яригддаг байсан. Яавал хүн хөвшрөхгүй байх вэ? Яавал мөнхийн ус ууцсан юм шиг байх вэ гэдэг тал дээр л өнөөдөр хүртэл хайлт явуулж байгаа шүү дээ. Тийм учраас гоо сайхны янз янзын арга техникүүд зөндөө олон гарч байна. Гэхдээ тэр нь мэдээж хэрэг
нөгөө зохих зохгүй те эрсдэлтэй гэдэг нь чинь олон арга аргачлал байгаа шүү дээ. А нүрний йогийн хувьд бол энэ чинь ингээл тасгал те нүрний йог одоо эрүүл эрсдэлгүй арга гэж үзэж байгаа. Тийм учраас орчин үед бол харьцангуй энэ чинь нөгөө эрсдлээс татгалзаад бид нар эрсдэлгүй арга лөө илүү эрүүл арга руу эрүүл арга руу явж байгаа шүү дээ. Тийм учраас ер нь бол нүрний йог одоо бүр цааштай ч гэсэн дээ одоо бүр тийм тренд болно. Бүр маш олон хүний одоо сонирхлыг татна. Сайн таны хэлсэн нүрний 57 булчин байдаг гэдэг айгүй сонирхолтой байна л да. Миний хувьд болохоор одоо зөвхөн энэ зажлуурын булчин байдаг юм шиг ойлголттой байсан байхгүй юу. Гэтэл нүүрэн дээр ингээд 57 булчин байна гэхлээр бүр ингээд хаан байгаа юм бэ гэж бодогдтол санагдаж байна л да. Тэр та нүүрний ингээд хөмсгөө ингээд өргөж байгаа. Аа. Энд чинь юуны тусламжтай өргөж байгаа? Булчингийн тусламжтай өргөж байгаа шүү дээ. Хэрвээ булчин байхгүй юм уу? Саадчих юм бол өргөж чадахгүй шүү дээ. Хөдөлгөөнгүй шүү дээ. Нүүрний юм байхгүй. Нүүрний булчингууд бол сэтгэлийн булчингууд. Аа. Чи баяртай байвал инээн. Аа. Чи маадгүй хөмсг өргөж ийн гэдэг чинь ямар нэгэн зүйлд нухацтай анз чинь гэсэн үг шүү дээ. Аа. Яг л энэ зүйлийг нөгөө сэтгэл дотор олж байгаа бүхэл зүйлийг гадагшаа илэрхийлж байгаа. Тэгэхээр энэ булчингуудын тусламжтайгаар илэрхийлж байгаа аргачлал. Тэгэхээр нэг өсөндө баг ийм ярддаг булчингууд. Нөгөө тэгэхгүй яг одоо ингээд бид нар ингээд харилцаа гэж ярьж байна те. Харилцаа ерөөсөө бидний хамгийн чухал зүйл шүү дээ. Гэтэл харилцааны хамгийн чухал зүйл нь body language буюу бидний те нөгөө биеэр илтгэж байгаа зүйл. Гэтэл одоо body language 65-85% нь ерөөсөө хүн одоо ингээд бит хоёр харилцаанд онго орлоо те харилцлаа. Тэгэхэд бол би чиний биеийн хилэмжийг надад нөлөөлөх нөлөөлөл нь 85% те 65-85% нөлөөлнө. Чиний ярьж байгаа зүйлээс гэхээсээ илүү чиний ярьж байгаа зүйл нь 25% нөлөөлнө. Тэр байтугай үг бол 7% нөлөөлнө гэж байгаа. Тэр чиний одоо тэр яг би чиний нүрэлөө хараад ярьж байгаа. Чиний нүрээр одоо хэлж байгаа хилэмжүүд надад тийм хүчтэй нөлөөлж байгаа. Чиний гараараа тэг биеэрээ үзүүлж байгаа тэр итгэл үнэмшил одоо би чамд итгэхгүй итгэхгүй юу гэдэг байдал хүртэл чиний нүрний хилэмж чинь надад хэлж одоо яг нөгөө нэг нүд үнэмж чих худалч гэдэг шиг яг байх нь шүү дээ тийм ээ. Гэтэл ингээд одоо жишээлбэл яг уу би бол тийм нэг бусад одоо энэ залуу байх арга аргачлал техник технологийн те одоо орчин үед чинь бүх юм гоё хөгжсөн байхад бүх юм үгүйсгэж бол чаддгүй. А гэхдээ ингээд зарим үед одоо ботокс хийлгэж ингээл те булчин саажулж ийн хөдлөхгүй болгож ийн хөдлөхгүй байл мэдээж яриг үрчлэг гарахгүй л те. Чи одоо жишээлбэл хүмсэг хөдлөхгүй бол хаана ямар үрчлэг гарах юм тийм үстэй те. А гэтэл тэр body language биднийг нэг илтгэдэг байгаа 65-85% байхгүй болчлоо шүү дээ. Тэгэхээр жоохон харилцааны үед юм амьгүй болоод амьгүй болчихно. Тэр хүн өөрийгөө бүрэн илтгэж бол чадахгүй болчихж байгаа. Нэг ингээд ажиглаад байхад ингээд инээд нүртэл нэг юм амьгүй болцсон бас ажиглагддаг шүү дээ, тий? Одоо яг хуу нөгөө нүрэндээ янз янзын юм зүйл хийлгэсэн хүмүүсийг бид нар хараад бараг шууд мэддэг болцсон шүү дээ, тий? За нүр луга ботокс хийлгэсэн байна, филтер шахуулсан байна, за ийм үйлчлэгээ авсан байна гэх. Тэр нөгөө юутай холбоотой юм гэхээр нөгөө булчин хөдлөхгүй байгаатай л холбоотой. Нүрний мимик байхгүй болчихсон гэсэн үг шүү дээ. За 57 булчин байгаад хүн одоо жишээ нь фитнесэр хичээллээч гэдэг юм уу биеийнхаа галбирыг юм одоо сул талуудаа тий биеийнхаа сул талууд ингээд засах боломжтой байдаг штэ тий. За тэгвэл нүүрний йогор хичээлснээр магадгүй стресс ядаргаанд ороод нүүрний далилт үүссэн байдаг. А эсвэл ийм төрөлхийн шаймий ч юм уу давхар ирүүтэй ч юм уу хүмүүс байдаг штэ тий. Энэ хүмүүс эдгээр асуудлуудаа шийдвэрлэх боломж байдаг уу? За нүүрний йогор хичээлснээр олдмол гажиг гэж байна. Олдмол гажиг бүрэн засагдах боломжтой. Тэгэхээр нөгөө чиний сайн хэлж байгаа стрессийн гаралтай тий. Одоо саадчлалтууд байж болж байна. За эсвэл одоо гажгууд байж болж байна. Тэгээд алилт одоо тэгшин ялдаа гэхдэр байж болж байна. Жишээлбэл нэг талаараа дандаа ажиллаж идэт байгаа хүний шууд тэгшин алдагдана. Тэгвэл одоо эн чинь олдмол гажиг шүү дээ. Тэгвэл тэр засагдах боломжтой. А төрөлхийн гажиг буюу одоо чи сая шами гэдэг дунд нь оруулаа тийм. Шами бол эж аваас төрөхтөл тэр шами төрөж байгаа шүү дээ. Гэн үүгтэл тийм. Магадгүй одоо генээсээ ч юм уу эсвэл бол одоо тийм буруу хөгжлөөс ч юм уу юм болж байгаа шүү дээ. А тэр бол засагдах боломжгүй. Тэрийг бол мэс заслын арга гэж өөр аргаар засах боломжтой гэсэн.
Тэгээ нөгөө мис засал гэдэг ингээд яригдан тий. Мис засал юунд илүү хэрэгтэй гэхээр таны одоо олтмол тий. Биш одоо төрөлхийн тэр зүйлийг засаж янзлахад илүү хэрэгтэй байхгүй. Жишээлбэл нүрийн йогаар хамар өндөр болохгүй шүү дээ. Аа мэдээж яг хамар гоё одоо уран тод тий. Одоо яадгийн мэдээж яг одоо хэмжээ бол өндөрсөхгүй. Гэхдээ одоо нүрийн йогаар хичээллээд хүний нүрийн хаван хуйм буураад ирэхээр одоо хамар өндөр нүд гоё тод ч юм уу тий. Гоё ингэж харагддаг. Зөв төрөх бий болж эхэлдэг байх юм тий. Зөв төрөх бий болж эхэлдэг тий. Аа гэтэл бол хамрыг бид нар одоо шууд хэмжээг нь өндөр болгоно гэдэг юм бололтой шүү дээ. Энэ бол өрөвсгөл. Тийм учраас нүрийн йогаар хичээл одоо хичээлснэр бол олдмол гажиг засах засагдах боломжтой. А төрөлхийн одоо аавэжс генэс байсан тэр гажиг бол засагдах боломжгүй. Тэр бол мэдсэлээ аргаар л засна гэсэн үг. Одоо жишээ нь ингээд надад ингээд ийм үрчлээний асуудлууд аягүйх гарч ирж байгаа юм л да. Энэ нөгөө нэг гунгийн зураас гэдэг, эмгэн зураас гэдэг энэ байна. Ингээд энэ хүмсэгний голынх, тэгээд духныйх, энэ нүдний нэгвэрч гэдэг юм уу. Одоо эдгээр энэ үрчлээс зүүүдийг би засахын тулд хамгийн багада, одоо хамгийн ихний үр дүнгээ үзэхин тулд ямар хугацаанд нүрийн йогаар хичээлэх шаардлагатай вэ? За тэгэхээр нүрийн йогыг хийснээрээ 14 хоногт, ихний 14 хоногт гэж байгаа. Хамгийн одоо тийм ихний үр дүнгуудыг үзэх боломжтой. За 2-4 сар бол дараачийн шатны үр дүнг үзэх боломжтой. За 6-8 сар хичээлснээрээ одоо нэлээд том үр дүн үзэх боломжтой гэж үздэг. Тэгэхээр ихний үр дүнгүүд гэхээр за 10-14 хоногт бол хүнд ямар өөрчлөлт гардггүй гэхээр нүрийн хаван хуйм буурдаг, тийм нүүр жижиг, тийм арс маань өнгөлөг, толгор болж эхэлдэг. За тэгээд одоо ер нь бол нөгөө жижиг хялгсан өрчлөөсүүд бол бас тнийж арилж эхэлдэг. За 2-4 сар болоход бол нэлээ стрессийн хэмжээ буурна. Сэтгэл санаа сайхан амраа. Одоо амьсгалын дасгалтай холбож байгаа болох хэрэгсэн үү шүү дээ. Тэгэхээр өөртөө бас гоё итгэлтэй болж эхэлнэ. За тэгээд нүүрэнд байсан гүн өрчлөөсүүд тнийгээд ер нь бол арилж эхэлнэ. За цаашлууд бол нөгөө нүүрний тэгшим алдагдал бол нөгөө зөв хэлбэртэй болоод тэ олдмол гажгууд бол засагдаж эхэлнэ. За тэгээд 6-9 сард бол хүн бага наснаасаа 5-10 жил одоо залуу харагдах боломжтой гэж үздэг. Гоё газтай энэ чинь мэдээж хэрэг хөксөрөхгүй хүн гэж байхгүй. Хөксөрөлтийг бид нар зогсоонч гэдэг юм уу те энэ ойлголт бол байхгүй шүү дээ. А зүгээр удаашруулах те мэдээж хэрэг одоо яа гэдэг бага наснаасаа 10 жил залуу харагдаад яваад тахад бол окей энэ бол гоё шүү дээ те хэн бүхний хүсдэг зүйл. А тэрнээс биш А одоо заавал 80 настай мөртлөө 20-той юм шиг харагдах гээд ингээ гүгүүд байх гэдэг бол энэ чинь миний оршилд байх боломжгүй зүйл шүү дээ. Эсвэл баг хүн айн үсттэй. Энэ нөгөө хугацааны үр дүнгийн хугацааны талаар яагаад асуусан гэхээр хүмүүс чинь нөгөө нэг одоо би өөрөө ч гэсэн тийм байхгүй юу? Гоо сайхны газар оролч юм уу? Одоо энэ соргинуудыгээ сарилгаад үү? Бараг маргааш их хэдэн гяс гээл тэр айгүй хурдан ингээ үр дүн үсээд идэг. Гэтэл хурдан үр дүн маань өөрөө бас иргэд сөрөг нөлөөтэй аргачлууд байдаг байх нь шүү дээ тийм. Тэгэхээр нүүрний йогаар тууштай хичээлснээрээ зөвхөн одоо арьсанд өгж байгаа ч гэдэг юм уу тийм. Тэр харагдах байдалд өгж байгаа үр дүнгээсээ илүү хүмүүс сэтгэл санаанд одоо ийм эерэг өөрчлөлт өгөөд байна гэдэг маань нэгс нь одоо ийм шаналаал явж идэг хүмүүсийн ийм өрчлөө айгүй хурдтай нэмэгддэг гэж ярьдаг шүү дээ. Бүх зовлонгоо нүүрэн дээрээ ингээд үүрцэн юм шиг гэж ярьдаг шүү дээ. Энэ байдлаасаа бас салах нь байна. Иргэд өөдрөг өөртөө ихтэй сэтгэл юм хөнгөн болоод ирэхлээр бас дараа дараагийн нэг одоо сэтгэл тагаж нэг ажил үйлс бүтэн гэдэг шиг тийм дам дама маш олон юм өрөвөгчтэй байгаа тань л та тийм ээ бид нар дасгал хийгээд ирэхээр нэг ад жаргалын гармонууд ч гарч эхэлнэ сайхан сэтгэл санаа тайван болж эхэлнэ тийм одоо ингээ ярьдаг ч сэтгэл утралд орсон хүмүүс ч юм уу одоо сэтгэл зүйн энэ жоо асуудалтай байгаа хүмүүс бол хамгийн түрүүнд эмчнэр юу зөвлөдөг вэ сэтгэл зүйчд юу зөвлөдөг вэ та одоо тасгал хөдөлгөөнөөр хичээлээрээ зөвлөд байгаа шүү дээ. Яа тэгээ зөвлөд байгаа. Энэ шинэ хүчээр тэр нугаа цаанаас тэр гутраад байгаа, тэр дарангуулад байгаа, тэр гармонуудыг тэнцвэртэй болгохын тулд аз жаргалын гармонуудыг ялгаруулж эхэлж шүү дээ. Энэ бол наа тасгал хөдөлгөөн хийгээд ирэхээрээ аз жаргал гармонууд аяндаа өөрөө ялгарч эхэлдэг. Тийм учраас нөгөө тасгал хөдөлгөөн хийж байгаа хүн бол сэтгэлээр унах магадлал айгүй багтай байдаг. Харьцангуй бага. За дээрэс нь нөгөө амьсгалтайгаа ослуулад эхэлж байгаа шүү дээ. Амьсгал хийгээд ирэхээр хүн яадаг вэ гэхээр бяцлаж эхэлдэг.
Тэ одоо сүүлийн үед бяцлахын тал руу нэлээх яригдчихэв. Оксфордын сургууль, за Харвардын сургууль гэхэл ерөөсө бяцлахыг л одоо судлаад байна шүү дээ. Яагаад хүн бяцлахаар стресс тайлагдаад байгаа? Яагаад амар амгалан болоод байгаа? Яагаад хүн хатж аргалтай болоод байгаа гэдэг тал. Энэ чинь бүр шинжлэх ухаанаар нотлогдсон. Тийм ч учраас сүүлийн үед mindfulness гэж бяцлахын одоо арга аргачлал гэл тээ сүүлийн үед нэлээд хүчтэй яваад байгаа шүү дээ. Тэгэхээр хүн гадна талдаа дасгал хийж байгаа юм шиг мөртлөө цаана бяцлал хийгээд байгаа хэрэг. Бяцлал гэдэг чинь хүмүүсийн ойлголтоор одоо нэг яадын тусгай хүмүүс ингээл нэг бяцлал тээ. Тийм бүр юм нэг зориултын юм шиг гэж ойлголт байдаг. Бараг л олон жил бяцлагдсан хүмүүс л зөвхөн тэрийгээ хийгээд. Тийм эсвэл бас нэг талаараа нэг юм жоохон шашин тал руу ингэж хазайлгаж ойлгодог шиг байна тийм. Тэр юусоо тийм зүйл биш шүү дээ. Энэ чинь тархинд тархины одоо тэр хүчтэл, долгион хит одоо хилбэлцэл өндөр байх тусмаа хүн стресстэй байдаг. Аа гэтэл бид нар бяцлал хийгээд нэг зүйл рүүгээ тэр олон одоо тэр бодол те олон бодлыг ингэж бодохгүйгээр өөрийгөө хинаад өөрлөгөө те өөрийгөө ажиглаад тэгээд тэр одоо одоо тэр тархины хит их тэр өндөр байгаа долгионуудыг л одоо буулгах л арга аргачлал бол бяцлал гэж үздэг байхгүй. Тэгээ бяцлал хийж явах үедээ бол хүн яадаг вэ? За хүн одоо энгийн үедээ ч гэсэн бяцлал хийх боломжтой. Алхаж явахдаа бяцлал хийж болох юм. Алхаж явахдаа бид нар хөлнийхөө уулан дээр төвлөрөөд яг энэ хөл яаж тавигдчихэ, тэ? Миний үсгийн эхлээ тавигдчихэ нү үлмэр уу ингээд тэ яг яаж би алхачих. Алхаагаа уландаа төвлөрөөд бид нар ингээд алхаагаа хийнад бид нар бяцлах боломжтой. Яг нэг тийм зүйлд төвлөрч чадчих байвал бяцлах. Тэр хэцүү зүйл өрөөсөө биш шүү дээ. Бид нар хоол идчих хата хүртэл бяцлах боломжтой шүү. Яагаад эртний монголчууд маш олон удааж ажил өдр гэж тэгдэг те. Тэгэх юм бол хоол боловсруулах хэрэгтэн ч тустай. Гэхдээ энтэлтэй тед энтэлтэй тэгдэг. Яг тэнцүү тоотойгоор бас хилдэг үү шүү дээ. Тэр үед бяцлахж байгаа шүү дээ бас. Ажиллаа. Яг энийгээ тоолоод те. Тэр амтыг мэдрээл те. Нэг зүйл рүү төвлөрч шүү дээ. Тэр чинь бяцлах шүү дээ. Айлгаахгүй адилхан. А бид нар амьсгалаа сууж явахдаа ч гэсэн те. Хамрынхаа үзүүр дээр төвлөрөөд эсвэл бол мэлмийн үрдэн дээрээ хоёр хүмсгийнхаа голд төвлөрөөд сайхан амьсгалаа ажилла. Миний амьсгал одоо сэрүүхэн те орчих. Амьсгал гарахтаа ингээ бүлийн дулаан болчих. Тэрийг ингээ бид нар төвлөрөөл ингээл амьсгалж байгаа бас л бяцлагч шээ. Энд хэцүү зүйл ерөөсөй байхгүй. А энэ бид нар үр дүнд юунд хүрэх юм бэ гэхээр ерөөсөө л тэр тархины долгион стрессдүүлээд байгаа тэр зүйлийг л буулгах. Сөрөг долгионыг л буулгах боломжтой. Хэд тархины долгион өндөр байх тусмаа хүн маш их стресстэг. А долгион буурах тусмаа ийм сэтгэл амраг бол. Тайван бий. Тайван бий. Химнэл нь одоо нэгс нөө жиг. Тэр нөгөө тархины тарх судлал дээр нэлээд их бяцлалыг бас ярьж судалж байгаа. За одоо сэтгэлийн хувьд ингээд амар амгалан нэгт бий болгочих нь байна. За хоёрдугаарт эргээд төрүүнийхаа нөгөө хүмүүсийн хүсдэг үр дүн дээр нэг асуулт төрж ийн л да. Тэрний үнэхээр хүмүүс мэдээж хурдан үр дүн хүсээд идэг. Одоо тань дээр ирээл би нэг 30 минут баг дасгал заалгаал тэгэл эсвэл миний энэ юуг те шууд одоо ингээ алга болох нэг дасгал заагаад өгөөч гэж гэдэг юм уу? Иймэрхүү хандлага хүсэл одоо хүний дотор ингээ нууцхан байгаад тийм шүү дээ. Тэгэхээр нүрний йогийг хийж явах үедээ одоо фитнесээр хичээлж байгаа хүмүүс уурга хэрэгэлдэг нэмэлт хичээл хэрэглээд үр дүнгээ нэг жоохон хурцгаад идэв шүү дээ. Энтэй ижилхэн гэдэг юм уу? Нүрний йогоор хичээлж явахдаа үр дүн нь нэмэгдүүлэх тийм аргууд байдгүй. Уста бүтээгдэхүүн нэмэлт маягаар тийм. Нүрний йог бол юутач төгс цогцсон. Зохин. Одоо яа тийм зарим юм дээр энийг энтэй хэрэглэж болохгүй дэр гэдэг нэг ийм сөрөг гэдэгэд зүгдэг шүү дээ тий залтууд байдаг. Тийм зүйл юусоо байхгүй. Аа харин яг уу миний хувьд хичээл дээрээ манай одоо яг энэ сургалт маань өөрөө английн сургалт байдаг тий. Аа яг энэ сургалтын дээр бол илүү одоо тайвшруулах техникүүд. За цаашлаад бол одоо яг энэ нүрний илгүүттэй илүү төгс цогцсно гэж үздэг. Илүү нөгөө чанарыг сайжруулахын тулд гэж нэг төр ярьж штт тэ. Тэгвэл тэр илгүүд нь зөндөө олон төрлийн илгүү байгаа штт. Ер нь бол яг ийм л юм байна тэ. Нөгөө нэг фитнесэр хичээлээ дуусны дараа нөгөө булчингуудаа тухайн өдрийн нөгөө нэг ачаал өгсөн булчингуудаа массаж хийхлээр ингээд хөвгчөхд бас илүү юу юмштэй байдаг гэдэг шиг юм байна штт тэ. Тэгэхээр одоо яа дий тэр булчингуудыг амраах, тайвшруулах, за дээрэс нь илгүүд хийснээр яадаг вэ гэхээр энэ цус
тунгалгын урсгалыг аягүй сайжруулдаг. Олимпийн урсгал сайжруулдаг хэрэг хүний биеийг нь хормоон гадагшилж гэсэн үг шүү дээ. Тийм учраас дасгалын дараа болж өгвөл гараар хийх хиллэгч юм уу, гуашаар олорч юм уу, тэ мөсөн иллэгч гэж байж байгаа тэ хөтөн аргаар бас имчлэх аргууд. Тэгээ эднэртэй бол төгс цогцсон аа гэж үздэг. Зөв зөв. Нэгсэндээ үр дүн маань тодорхой хэмжээнд хурдан гаргах боломж гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Одоо хүмүүсийн хүсэл нийцүүлэх нэг арга нь. Мэдээж дасгал бол бэст. Бэст. Аа тэрийг бол юутай чи бол яаж илүү болгох вэ гэдэг арга гаргачлыг асуусан учраас иллэг төгс цогцсон аа гэж хэлээд байгаа. Аа. Фитнесийн дасгалтай л одоо би ингэдэг булчин гэдэг ойлголт болохоор фитнесийн дасгалтай л жишээ яриад тань л да. Өглөө хийх нь зүгээр л гэн, өдөр хийх нь зүгээр л гэн, орой хийх нь зүгээр л гэн, нүүрний йогийг хийхэд тохиромжтой цаг гэж байдгүй. Одоо миний хувьд жишээ нь би таны бичлэг дээрээс яг өөртөө байгаа асуудалтай холбоотой нэг юм дасгалыг сурсан байхгүй юу? Тэр нь болохоор нэг ингэж байгаа хацраа ингэ пүмбэлгөөд энийг пүмбэлгэдэг, энэ нэг зураас ярьлагдаг. Тэгээ энэ ингээд бүдгэрээд гэдэг юм билий. Тийм гонгийн зураас гэдэг. Энэ ингээд айгүй нилэн бүдүүн, энтэлтэй айгүй бүдүүн биш. Би нэг энэ хацралгаа ингэж инээдэг юм билий л дээ. Тэгээ тэр бүдүүн зураас байсан ингээд бүдгэрээд бүдгэрээд байгаа байхгүй. Тэгээ би нөгөө нэг өдөр ингээд ажилтай завгүй ингэж явж явж байгаа л орой яг унтхыхаа өмнө ингээд санаал нэг хит хийдэг. Тэгээл хацар ингээд чилээл ингээд яг нэг ачаал өгцөн ингээ мэддэгддэг. Тэгээ нэг духны үрчлээ арилгадаг ийм дасгалыг бас ингээ хамт хийдэг байна. Тэгээд би яг орон унтхыхаа өмнө заримдаа ингээ 9-10 цагийн үед чийх нь байна. Заримдаа ингээ ажиллаас болоод шүн 2-1 миг цагийн үед тийх ч үе байна. Тэгэхээр нүүрний йогийг хийхэд тохиромжтой болон тохиромжгүй цагууд гэж байдаг уу? Ерөөсөө та хий. Хизээ хийх нь хамаагүй боломжтой бүх боломжтой үедэл хийнэ. Яг нь нүрний йога хийхдээ нэг өөртөө гаргасны цаг байвал зүгээр л дээ. Одоо яа тийм нэг юмний завсар өдр хийхээр нэг тутуу хагас болоод байдаг шүү дээ. Тэгэхээр тухайн тэр үед таны одоо нэг юм төвлөрсөн тийм тухтаа байсан тэр үедэл хийхэд зохимжтой гэж үздэг. А миний хувьд юу гэж зөвлөдөг вэ гэхээр нэг тийм өдөр тутмын дадал зуршил болсон зүйлтэйгээ холбоод хийчих юм бол энэ маань өөрөө баян хийхэд айгүй тийм төхөмтэй байгаад байдаг. Одоо жишээлбэл эмэгтэй хүмүүсийн хувьд бол орой заавал будгаа арилгадаг. Тэ? Будгатайгаа шууд унтаад өгнө гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр бохирдлаа арилгаад тэр чинь нэг бол одоо сайхан арчид цэвэрлээд эсвэл одоо сайхан угаагаад унтдаг шүү дээ. Яг тэрнтэйгээ бас холбочиж болж байгаа. Одоо жишээ нь энэ духны үрчлэгийг арилгадаг дасгалыг хийхэд бол нүүр угаахтаа ингээд угаачиж болох нь шүү духныхаа хэсгийг тийм яг болно тийм яг нь илгүүд нь шүү илгүүдийг одоо гоё тийм мэдээж яг хөнгөн сайхан савндаад ингээд угаадаг шүү тэр үедээ бол нүүрний илгүүдэд хийгээд массажлаад тэгээд дараа нь гоё ингээд зарчиж бас болж байгаа байхгүй тэгэхээр ингээд нөгөө цагийг бас яаж хэмнэж болж юм те яг одоо тэр өөрийнхөө нэг амьдралын нэг хөвшлээсээ харж агаад за энийг энтэй холбочвол яг болох юм байна. Тэгэх юм бол би алдахгүйгээр хийгээд авах юм байна ч гэдэг юм уу те. За өглөөний арс арчилгаа яж болж байна, оройны арс арчилгаа яж байна те. Яг тэрнтэйгээ ингээд холбоод хийчих юм бол ерөөсөө алдахгүйгээр байнгал хийгээд байх гэсэн. Тэгэхээр ерөөсөө нүрийн яг дээр юу гэж зөвлөдөг вэ гэхээр та 7 өдрийн 6 өдөр тасгалыг заавал хий. Заавал хий те. Тэгэх юм бол та хүссэн үрд маш хурдан хөрнө. А үндсэн одоо яа тийм цогц дасгалууд гэдэг ингээр нэг бүх дасгалуудаа тухнасаа ахвуулаад хүзүү үртлээ хийхэд нэг 15 минут орчим зарцуулдаг байхгүй юу? 15 минут л та сайхан суугаад дасглаа өдөртөө хийчих. За тэгэх юм бол та бол ёстой нөгөө 50-60 настай ч гэсэн ёстой 20-30-тай юм шиг харагдах. Эсвэл бол одоо бага наснаасаа та 10 жил харагдах боломж чинь л бүртүүлж өгнө. А нүрийн йогийн хамгийн сайхан зүйл бол та хийх тусам л улам гоё болдог. Гоё болоо л гэдэг. Гоё болоо л гэдэг. Rec House Эко гэр эрүүл амьдрал. Тэр нэг хурдан хугацаа гэдэг яриад байгаа. Тий. За жишээлбэл чи гоё булчинлаг болё. Аа. Маргааш чи гоё булчинтай болоод ороод ир дээ. Аа. Ямарч боломж байхгүй ч гэсэн. Аа. Чамд хугацаа хэрэгтэй шүү дээ. Чи сарын хугацаанд, 2 сарын хугацаанд тэ 6 сарын хугацаанд чи тууштай хичээлж ийж тэ тэгжиж одоо яа тийм яг чи хүссэн үр дүндээ хүрэн шүү дээ. Яг л тэрнтэй чи ижилхэн. Энд чинь булчингууд та ганцхан одоо яа тийм өнөөдөр шууд сержери тэр нөгөө мис засл хагалгаанд ороод юм уу? Эсвэл ямар нэгэн одоо филлер, ботокс одоо нэг тэ тарилга марлга одоо тийм үйлчлэгээ аваад
шуу шийдчих асуудал биш байхгүй. Энэ чинь таны өөрөөс чинь шалтгаалаа хөдөлмөр. Тэгэхээр хүн сайхан байна гэдэг маань өөрөө тэрний цан маш их хөдөлмөр хэрэгтэй. Хөдөлмөрлөхгүй залхуу байгаа хүн бол сайхан байх талаар яриад ч хэрэггүй. Яах юм зүгээр тийм ямар нэгэн тарилгач гэдэг юм уу ийм бүтээгдэхүүнүүдийг хэрэглэсэн ч гэсэн тэр хүний нүүрний булчингийн ажиллагаа хөгжөөгүйч гэдэг юм уу эсвэл нүүрний мимикуд нь өөрөө буруу юм хэвшилттэй ч гэдэг юм уу тийм одоо миний хувьд чинь ингээд компьютер дээр удаан сухаар ингээд нүдэн ингээд анивчдаг хөх. Тэрнээс болоод энэ өрчлөө бас аюулгүй гараад ирсэн. Гэхдээ энэ хэвшлүүдийг магадгүй өөрчлөхгүй бол өнөр ямар ч үр дүн байхгүй гэсэн үг. Тэгэхээр нүүрний йогийг хийгээд ах юм бол магадгүй хүн энэ дээрээ илүү контролтой байдаг болох юм байна тийм ээ. Чи бүр яг аюу гоё хэлж байна. Бүр энийг л ойлгох хэрэгтэй. Нүүрний булчингуудаа хөдөлгөө дасгалжуулаад ирэхээр нүүрний булчингуудаа контролдож эхэлдэг болдог. Хянаад. За, энэ гарч байгаа үрчлээсүүд яаж гараад байгаа юм? Жишээлбэл би байнга хөмсг өргөж ярддаг. Гэтэл миний хөндлөн үрчлээ гарна. Би байнга хөмсг зангиддаг. Энэ чинь тухгүй байдлыг илэрхийлдэг хилэмж байхгүй юу нүүрний, тэ? Би магадгүй шууд чи амар сони юм ярил би шууд ингээл хөмсг зангиддээ штэ. Тэгвэл эн чинь байнга давтагдаад ах юм бол энэ 11 үрчлээ чинь тодорхой л гараад ирнэ. А, гэтэл одоо яа тийм хүн инээхэд гэл тэ? Хүн инээлээ, эвшээлээ гэж ингээл ярьж байгаа. 20 орчим төрлийн булчин тухайн үед ажиллаж байдаг. Тэгэхэр хүн байнгын тэр дадал зуршлал хянана. Мэдээж хэрэг хүний нүүр хөдлөхгүй байна. Тэр мимик одоо өөрчлөгдөхгүй байна гэж байхгүй шүү дээ. Өөрчлөгдөхгүй байл робот биш шүү дээ, тийм ээ. Чин дээрэс нь өөрийгөө бусдад ойлгуулах бүр ямарч боломжгүй болоод ирсэн. Яг нэг сэтгэлийн хилэмж маань байхгүй шүү дээ. Тийм ээ. Хилэмж байхгүй болоод ирсэн. Айгу хүйтэн санагдана. Тэр харилцаа чи тоороо харилцаа бол халуун дулаан биш, маш хүйтэн харилцаа. А хүн гоё нүүрний тэ мимиктэй хөдөлгөөнтэй тэ гоё өөрийгөө илэрхийлэх тэр гоё хөдөлгөөн байх тусмаа л халуун дулаан уур амьсгал тэр чинээ бүрдэж эхэлж идэг. Тэр хүнд итгэх итгэл надад төрж эхэлнэ. Тийм учраас энийг ерөөсөө хорих ямар ч арга байхгүй. А ганцхан би ихийгээд байна уу? Баг хийгээд байна уу гэдэг дээр л контрол тавь. Дээрээс нь дасгалжаад эхлэхээр, дасгал хийгээд эхлэхээр энэ булчингууд маань өөрөө аяндаа тэнцвэртэй болоод хит чангарсан булчингууд сулраад, сулрсан байгаа булчингууд чангараад ирэхээр нөө тэнцвэр гэдэг зүйл бий болж эхэлнэ. Ингээд нүүрний хэлбэр төрөх засагдана. Тэ байгаа байдлаасаа хамаагүй сэргэж дээр болж эхэлнэ. Тэр нүүрний йогаар хичээлснээрээ нүүрний хаван хуйм буурна гэдээ ярьжсэн тийм хамгийн түрүүнд хүнд үзүүлдэг. За хүний нүүрэнд байгаа үрчлээсүүд арилж эхэлдэг. За тэгээд дээрэс нь одоо нүрэ яг түрүүнийх шиг хянах боломжтой болж эхэлнэ. За мэдээж яг нүүрэнд маш олон мэдрэлийн одоо тийм судал сувгууд тийм мэдрэлийн одоо тийм хэсгүүд байж байгаа. Тэр мэдрэлийн эд эсүүд ч сэргэж эхэлдэг. Ингээд мэдрэлийн эд эсүүд сэргээд нөгөө эхлэхээр чинь нөгөө тархи руугаа ямар тохой авчихдгүү гэхээр залуу эд эсүүдийг ургуул гэсэн тийм тохой авчиж өгдөг. Тийм учраас нүрний йогаар хичээлснээрээ хүний нүур залуужиж эхэлнэ гэсэн үг. За дээрэс нь нөгөө цусны урсгал байна, лимфийн урсгал буюу тий одоо тунгалгын урсгал байж гээ. За тэгээ энерги урсгал гэж нэг аюу чухал зүйл байгаа даа шүү дээ. Энерги гэд ингээд эхлэхэр чинь маш том тусгаж сэдв болоод явчихна. Тэгвэл энерги урсгал бүгдээрээ сайжирч эхэлнэ. Энерг гэдэг маань чи гоё надаа ихтгэл төрүүлэхээр зөв энергтэй байж чадна гэсэн. Зарим хүний хажууд маш хүйтэн байдаг. Бүр ингээд салмаар, хагцмаар, бүр толгоо өвдөл те ийм мэтрэмж төрдөг штэ. А гэтэл нүүрний энергтэй хүн гэж ямар хүний хэлээд байгаа. Хитэн цагч чамтай яриа суусан байсан салмааргүй тийм гоё амттай үнийг л хэлээд байгаа. Рек хаус экогир ирүүл амьдрал нүүрний йог гэдэг одоо ингэ хийж штэ тий. Тэгэхээр бид нэр йог юм уу бясалгалыг хийх үед нөх хүрд гэж үйдэг штэ тий. Хүрдний эргэлтэнд бас ер нь бол амьсгалын дасгалаар одоо дамжуулаад хүрдний эргэлтийг бас жигд болгоод одоо блоклогдсон хүрд гэж ярьдаг штэ тий. Блоклогдсон хүрд байвал магадгүй тэрийг жигдрүүлэх бас боломжтой юм байна тийм ээ. За энийг ярихаар нөгөө энергийн талаар л яригдчихсэн шүү дээ тий. Нөгөө хурд гэдэг чинь яг юу юм бэ? Тэгэхээр хурд гэдэг ингээд ойлгохоор хүмүүс бол нэг тийм
өөр зүйл шиг тийм нэг юм шашинлагч юм шиг тийм хүлээж аваад байдаг. Гэтэл хүний бие чинь ганц махан бие биш ээ, харагдшаа бие чинь биш. Иний хайжууд хүний бүр одоо яг энэ биднүүсийн амьдралын эрчмийг авч явж байгаа 80 орчим хувийг бүрдүүлж байгаа энергийн бие гэж байгаа. Махан бие чинь ерөөсөл 20% л бүрдүүлдэг гэж байгаа байхгүй. Гэтэл хүний энерги бол яг энэ алдсан гарын хэмжээтэйгээр ийм гэрлэн бүрхүүл энерги одоо тийм хэсэг ингээ байж байгаа хамгаалалтын бүрхүүл гэсэн үг шүү дээ. За энэ одоо хэсэг маань өөрөө 72,000 энерги суг судалтаа гэж үздэг байхгүй. Тэгэд одоо яа тийм нөгөө цахилгаан станцаар бодох юм бол үйлдвэрлэгчтэй цахилгааны гаргаж байгаа нэг үйлдвэр байна шүү дээ тийм. Одоо яг л тэр маань өөрөө энэ хүний эрчмийг бий болгож идэв үндсэн 7 хурд гэж хэлээд байгаа. За хүний биед бол нэг 130 орчим жижиг хурдууд бол байдаг. Хүний эд эрэхтэн болгон өөрийн хурдуудтай гэж үздэг. А яг үндсэн хурд бол 7 хурд. Тэгэ 7 хурдыг бол шинжилгээ ухаанчаар бүгдээрээ ярил л да тийм. Энэ чинь хэцүү зүйл ерөөсөө биш. Жишээлбэл одоо хурд болгон чи өөрөө дотоод хурлын булчирхаануудтай холбогдож явдаг. А зүрхэн хурд гэж яриа. За зүрхэн хурд гэдэг нь ихэр серэ булчирхаатай холбогдож байгаа гэлтэй. Дархлааны одоо хамгийн чухал хэсгүүд гэл. За тэгэнгүүт одоо мэлмийн хурд гэл. Тэгээ яг энэ тэндээс цөм цөмл ярьж ин л да би. Яг зүгээр нэг ойлголт өгөхгүй. Тэгэнгүүт одоо яа тийм мэлмийн хурд гэдэг ингэнгүүт нөгөө боргоцоо булчирхаа гэл. Тэ боргоцоо булчирхаа гэл ингээл ярихаар чи хүний одоо яг л нөгөө нэг одоо бүхэл бие удирддаг тэр хэсгүүдийн тэр гармонуудыг одоо тэнцвэржүүлж идэх хэсэг гэх юм. Тэгэл яригадад явчихна. Тэгэхээр хүн хөдөлгөөн хийж авах үед хүн зүү амьсгалж авах үед те яг энэ булчирхаанууд идэвхжиж эхэлдэг. Тийм учраас йог хийснээрээ хүн дотоодосоо дотроосоо эрүүлждэг гэж үздэг. Гадна талдаа хідэн дасгал хөдөлгөөн ярих зүйл ерөөсөө биш. Энэ бол дотор нь маш нарийн зүйл яригдана. Хүн йогийн дасгал хийж авах үед бол дандаа одоо энэ дотоод эд эрэхтэн чинь массаж хийгдчихдэг. Тэр массажийн тусламжтайгаар тэр одоо дотоод чуурлын булчирхаанууд чинь идэвхжиждэг. Тэр дотоод чуурлын булчирхаа чинь тэнцвэртэй байж ч хүн эрүүл байдаг. Доголдох юм бол яаж тэр нөгөө гармонууд чинь тэнцвэртэй байж чадах юм бэ? Тэ? Тэгэл одоо ингээд нөгөө хүн өвдөх мөвдөх гэл ингээд яригадад явчихж байгаа юм. Одоо би зүгээр нэг тим юу л сонсч ийсэн. Яг баттай их сурулж гэж мэдэхгүй. Одоо суугаа ажлын хэв маягт бид нар ингээд аягүй шилжчихлээ шүү дээ. Ялангуяа одоо чинь эрэгтэй хүмүүс бол ингээд ажил дээрээ ч очиж суугаал, машиндаа суугаал, гэртээ ирэл бүдэн дээрээ удирдлага барайл суудаг нэг юм амьдралын хэв маягаас болоод одоо хөвлийн таргалт гэдэг зүйл маш их болж байна. А хөвлийн таргалт гэдэг нь нэг талаасаа юу юм бэ гэсэн чинь эмэгтэй даавар буюу эстроген даавар эр даавраа дарангуулад эхлэхлээр тэр хөвлийн таргалт үүсдэг гэж би сонссон байхгүй юу. Тэгээд ирэхлээр хүн бас ингэдэг нэг юм одоо зан характерийн хувьд ч гэсэн жоохон эрэгтэй хүн нэг юм эмэгтэйлэг шинжтэй болдог, жоох үглээ болдог болдог ч гэдэг юм уу. Тэгээд нэг иймэрхүү хүмүүс байсан. Тэгэхээр яг энэ амьдралын буруу хэв маягаас өөрийгөө урьдчилан сэргийлэх боломж хүн болгонд байгаа. Магадгүй та өнөөдөр хөвлийн таргалтад болсон ч гэсэн тийм ямар нэгэн байдлаар амьдралын буруу хэв маягаас үүдсэн сөрөг үр дагавар байгаа ч гэсэн энийг засах боломж бүрэн байгаа. Энэ дээр хүмүүс хамгийн гол одоо ойлгох шаардлагатай зүйл нь болохоор миний хувьд тууштай байдал гэж би ойлгоод байна л да. Ягаад тэгэхээр нүүрний йогийг магадгүй 3 хоног хийчээд те 4 хоног мартаад дахиад нэг 2 хоног хийчээд дахиад 7 хоног мартаад яваад идэх хүмүүс байж болно тийм үү. Гэтэл яг тууштай яг тасралтгүй 7 хоногт 6 өдөрч гэдэг юм уу магадгүй 14 хоног тасралтгүй хийгээд ч юм уу те хамгийн ихний үр дүн гарах тэр богино хугацаа хүртэл нь хийчих юм бол магадгүй хүн тэргээр хөвлөгдөд явчихдаг тал байдаг те. Тэгэхээр энэ ихний шатыг та бүхэн давж гараасаа гэж хүсэж байна. За та нүүрний йог болон йогоор хичээлж одоо эхэлсэн үеэс өмнөх одоо таны амьдралын чанар хичээлээд өнөөдрийн түвшинд хүрсний дараах амьдралын чанар хоёрын ялгааг та тодорхойлж өгөөч. Би магадгүй ингээл би чинь найруулагч мэрэгчлээс йог руу орцсон гэдэг хэрэгтэй. Би институттэй байжсэн аа гэвгэнтэн йог институтд алдсан. Магадгүй хэрвээ миний амьдрал ямар нэгэн өөрчлөлт гарахгүйсэн бол би дахиад өөр одоо буцаад мэрэгчлээ ордог ч юм уу тий. Өөр мэрэгчл сонголт явах байсан байх та. Тэр йогийн надад өгсөн өөрчлөлт бол бүр юугаар ч одоо зөвөрлөхийн арга.
миний сэтгэл санаанд би махаадад би йогаар хичээлснээрээ би маш олон насар залуу болсон. Ерөөсөө л хамгийн гол тодорхойлт тийм. Залуудсан. Тийм. Би ямар ч залуучуудтай ижил тэгш одоо тий одоо өрсөлдөх хэмжээний би махаадын хувь сэтгэл санааны хувь хүчний хувьд тий би тийм болж чадсан. Бүх талаараа залуучилж чадсан. Залуучна. Энд чинь ерөөс ганцхан гадна талын залуучил биш шүү. Аа. Бүх залуу ярьж байгаа тийм бүх одоо тэр хүний бодол сэтгэх юм хандах. Тэгэл энергийн хүчийг хүртэл ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр олон жилээр би залуу болж чадсан. А дээрэс нь би одоо яг нь нэгэн нас явсныхаа дараа бол ягар хичээлж хэлсэн л дээ. Гисэн хэдий ч гэсэндээ а би эргээгээд яг л тэр 18-тай 20 настай юм шиг тийм одоо насан дээрээ би очиж тэгээ тэр одоо эргээгээд тэр зүйлээ би буцаад авч чадсан. Тэр нь миний хамгийн том одоо гайхалтай. Гайхалтай үр дүн. За мэдээж хүн бүхний хүсдэг мөрөөддөг нэг зүйл бол гоо үзэглэнгээ хадгалах, залуу байх, эрүүл байх, ирч хүчтэй байх байдаг. А энэ бүхнийг цогцоор нь танд энергийн төвшөнд, бие махбодийн төвшөнд, сэтгэл санааны төвшөнд өгч чаддаг зүйл бол йог. За тэгэхээр та бүхэн хамгийн ихний үр дүн гарах тэр богино хугацаа хүртэл хичээгээд өөрийгөө дайчлаад хичээлээд үзээрэй. Тууштай байгаарай. Ингэснээр та хүссэн үр дүндээ хүрч чадах нэ. Гэр бүл төвтэй бизнес эрхлэлийн арга бэлэг хөтхөн. Би нэг богино хугацаанд хичээлж үзсэн ингээд хэлсэн шүү дээ. Эндээс надад яг одоо өдөр тутмын амьдралд үр дүнгээ өгдөг нэг зүйл нь юу юм хэрэг нүжээ амьсгал гэж үүдэг. Би нэг шүн унтаж чадахгүй ингээд хөрөөгөөд идэх гэсэн. Тэгээд яг тэр йог зааж исэн үеийн үг гинт санаад тэг үжээ амьсгалыг хийхлээр оройтой ингээд унтчихад исэн баггүй хөрөөхгүй. Унтчихад исэн. Тэгээд тэг үжээ амьсгалыг ингээд хийж явах үед надаа нэг юм бодол төрсэн баггүй. Тэрний юм хэрэг үжээ амьсгалыг хийх үедээ хүн хярцангийн тэр хэсгийг ингээд чангалдаг гэж зааж өгдөг штэ. Энэ маань нэг талаараа ийм одоо кеглийн тасгал юм болов бас тэр чиглийн юм үр дүн өгдөм болов гэж над бодогдсон баггүй юу. Яг нь ер нь бол амьсгалын техник үзэж агай болоо янз. Ганцхан үжаи гэж яахгүй тий. Үжаи гэдэг нь яг нь хоол унгаар амьсгалдаг. Ямар хэрж байгаа юм шиг тий. Амьсгалдаг. Ингээч нөгөө амьсгалснараа хүний одоо яг энэ тархинд болсон нөгөө юм тодорхой долгион өгөөд тий. Одоо чимээ өгч тий. Тэгээд эннийхэн одоо хэрэг сэтгэл санаа тайвширдаг гэж үздэг. Нөгөө тархины нөгөө хит үйлцэл буюу долгион маань буурдаг гэж үздэг байхгүй. Тэгснээр сэтгэл санаа тайвширна, нойр хүр, нойр чанартай болно тий. За цаашлаад мэдээж яг уушгины замын одоо тий амьсгалын замын одоо бүх асуудлууд шийдэгдэн. За амьсгал маань бас гүн болно. Гэх мэт зүйлэн а мэдээж хүчил төрөгчийн хэрэгцээг хангана. Тархинд ирэх хүчил төрөгчийн одоо тий боломж нэмэгдэн. Гэх мэт зүйлэн ингээ зөндөө олон одоо тий ашиг тус болвол байгаа. А яг го зүгээр багш нарын бас зааж өгсөн нөгөө тэр нөгөө арга барил өөрлөлт байдаг л да. А зөв үжээ амьсгалыг бол би нэг ахтар тийм одоо арц өрлөлийн булчинтай хавсруулж заадаггүй. А зөвөр арцгийн өрлөлийн булчин гэдэг юм бол бас нэг тусдас сэтгүү гараад ирнэ. Том сэтгүү гараад ирнэ. Ер нь бол энэ эрэгтэй хүнч тэр эмэгтэй хүнч тэр те нөгөө одоо арцгийн өрлөлийн булчин гэж байж байгаа. Ганцхан энэ чинь эмэгтэй хүнээр хязгаарлагдахгүй шүү дээ. А эмэгтэй хүнд яг утрээ гэлээ ярьдаг те утрээний булчин гэдэг л ярьдаг. Утрээний булчин суларна гэл сүлийн үед чинь одоо чангална гэл янз янз бас арга аргачлал яг л нүрний нөгөө йогтой ижлэхэн янз янз арга аргачлал зөндөө олон гарчсан байгаа. А кеглийн дасгал гэдэг дасгал маань өөрөө 60-ад оны үеэс л яг кегл гэдэг эрдэмтэн а судалж явж байгаад за эн чин одоо яг нөгөө одоо жишээлбэл дуур тавилтанд одоо бас оролцдог ийм айгуу чухал одоо булчин байгаа юм байна тий энийг одоо энэ булчин одоо тасгалжуулснараа хүн илүү гоё сэтгэл санааны хувьд амар амгал тий гоё аз жаргалтай болдго юм байна гэдэг зүйлийг тогтоцсон гэдэг байна шүү дээ. Эн чин ганцхан одоо тэр эрдэмтэн би одоо олоод олсон зүйл юу гэсэн биш чи уламжлалт арга йогд энийг бас хэрэглэдэг. Тэгэхээр яадгүй гэхээр
бас одоо яг сүлийн үед бас манай дээр ч гэсэн сургалт байгаа ёни йог гэдэг нэг эмгтээчүүдэд өндөг хэрэглээд өндөгөө одоо тийм нэг чулуун өндөг трендэ хийж хэрэглээд тэгээд энэ булчингаа бас агшаагаад тийм суллаад нөгөө чиний ярдгаар кеглийн тасгалтай хослуулан ингэж хийгээд тэгээд йогийн үндсэн байрлалуудтай ингээд хавсруулан хэрэглэснээрээ хүн ерөөсөө бас нөгөө эрүүлж их залууж их за ялангуяа энэ доод арц гэрэл юм одоо булчин тийм чангарах бланстай тэнцвэртэй болох энэ зүйл маань бас одоо сүлийн үед бас нэлээд гоё явж байгаа. За, ер нь бол хүнийг одоо дээрээсээ биш доороосөө хэвлэх хөшөлдөг гэж ярьдаг. Хүний арц гэрэлийн булчин сулраад за ингээд ирэхээрэл тий энэ одоо жишээлбэл хөөрч үед ирэхтний үйл ажиллагаа тохолдоод алдагдаад гормоны тэнцвэр алдагдаад ирэхээр хөшөрдөг гэж байна. Тийм учраас энэ арцгны одоо хэсэгтээ болоо бид нар маш том одоо ач холбогдол өгч анхаарал тавина. Хэрэгтэй шаардлагатай. Тэгээ тэрэнд ч гэсэн зориулсан одоо йогийн тасгалууд байж тий йогийн одоо тусдаа тийм сургалтууд одоо явагдаж эхэлж байна. Яг нь Монголд одооноос л одоо сүүлийн 2 жилийн хугацаанд л ер нь судалгаа хийгдээд энэ бол маш их хэрэгтэй юм байна. Олон эмэгтэйчүүдэд бол бас сэтгэл санааны хувьд те бие махбодын хувьд бол үр ашигтай байна гэж үзээд яг энэ сургалтыг бол одооноос эхлээд яг энэ сургалтанда аль бисэр оруулаад эхэлж байгаа. Тэгээ Йони Йог гэдэг ийм сургалт байгаа. А яг нь ер нь бол яг нь эмэгтэйчүүдэд зориулсан сургалт яваад байгаа болохоос ялгаахгүй адилхан эрэгтэйчүүд хийх боломжтой. Гэтэл энэ арц гэрэлийн булчин сулраад яг энэ доод одоо тэр булчингаас чинь шалтгаалаад нөгөө одоо нөхөн өрчмөн эд эрэгтэн чинь үйл ажиллагаа тоглодод эхэлж байгаа. Нөхөн өрчмөн эд эрэгтэн үйл ажиллагаа тоглодод эхлэхээр л нөгөө гормоны өршлөлтөнд орчиж байна. Гингүүд нөгөө чиний түрүүн үе бас ярьжсэн тэр нөгөө эмгтээчүүд нь эмгтээ биш, эрэгтэйчүүд нь эрэгтэй биш тийм нөх тэнцвэр алдагдаад эхэлж байгаа байхгүй. А мэдээж хэрэг одоо тестостерон гэдэг эрэгтэй гормон байж ин тийм эмгтээ үнд ч гэсэн байгаа. Тэгвэл тэр нэг давмгаалаад эхлэх юм бол эмгтээ үнд ч гэсэн тийм эр чанар давмгаалаад эхэлж байгаа. Тийм учраас нөх энерги төвшөнд ч гэсэн тийм эрэгтэй хүн эмгтээ хүн рүү татагдах чанар нь хүртэл бууж эхэлдэг. Тийм ч энерги хуулаараа бас цогцолтож явна гэсэн үг шүү дээ. Тэгээ энийг ярих юм бол бас зөндөө олон маш том сэдв гарна. Энд чинь хоолтой бас их холбоотой. Яагаад сүлийн үед одоо өгт ус юусоо хэрэглэхгүй ба анзаарч байгаа зүйл ялангуяа залуучууд. За чамаг одоо жишээлбэл нэг том өгт тавьсан байвал чи баг тэрийг ингээ ялгаж хайчаад зүгээр хар бараа махын нэг ч дээ тий. Гэтэл энэ монголчууд чи яагаад дээр үеэсээ энэ өвчүүний мах тий сүлийн өөх баг одоо хүүхдээ ч гэсэн тий сүлийн өөхөр хүүлэл ингээл биднийсийн маханд орж исэн процесс одоо эхэлж исэн шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө чанартай өөх тосыг хэрэглүүлдэг байж. Тэгэхээр энэ тосны хэрэглээ бидэнд маш их чухал уу чухал. Энэ юунд хэрэгтэй гэдэг вэ? Гармонд хэрэгтэй. Гармоны чинь одоо их сурвалж нь одоо юм өөх тос. Тэ тосноос одоо улбаатай байдаг учраас бид нар яг тэр тосыг зөв авч чадахгүй хэрэглэж чадахгүй болоод ирэхээр энэ гармоны өршлөлтөнд айгүй амархан орчиж байгаа гэдэг тийм судалгаа сүлийн үед бүр хийгдсэн. Тийм учраас бид нарт одоо яг гадаадынхан болвол ингээл нэг тийм тийм нэмэлт бэлтгэлээр аваад байдаг юм билээ. Ер нь бол ингээд ажиглаад хараад тахад. А гэтэл эртний монголчууд яадаг байсан гэхээр хоол ундараа дандаа зүв зохистой хэрэглэгээр авдаг байсан. Одоо нэг улирлын чанартай хоол хэм маяг нь ондоо байдгаас эхлээд тийм учраас ер нь хүүхдэд бол нөхөд төсөө хэрэглүүлж байгаа. Бичтэй. Ханаагүй тос гэж хэлээд байгаа шүү дээ. Ханаагүй тос хэрэглүүлж байгаа. Тэр тосыг хэрэглүүлснээр нөгөө л одоо яг гормон тэнцвэртэй байх боломжийг бүрдүүлж өгдөг юм байна гэдэг. Тэгэхээр нөгөө сая йог гэж ярьжсэн түрүүний нөгөө амьсгалын дасгал гэдээ ярьсанаас эн чинь үүдэлтэй шүү дээ. Тэгэхээр мэдээж амьсгалаараа бид нар хамгийн түрүүнд яадаг вэ гэхээр тэр йогийн сургалтын дээр амьсгалаараа амьсгал авлаа, амьсгал гаргахтаа булчингаа базаал. Эн чинь өөрөө яг энэ одоо үйлдэл ингээд тогтоод хийнгүүт маш өндөр хэмжээний төвсгэлт асуурддаг. Яг төвлөрөө төвлөрөө ярьж байгаа тийм. Ялангуяа энэ нөгөө бэлгийн энерги гэдэг зүйлийг энэ бэлгийн энерги болвол энэ арцгийн хүндэд одоо боловсрдог зүйл гэдэг байна. Тэр нөгөө түрүүний чакра гэж ярьжсэн тийм үнд сүрд хувилгаан бүрд гэл одоо энэ доор байгаа.
Тэгээ тэрний юутай холбоотой чинь хэр нөө бөөрний дэд булчирхаа. Тэгээд нөгөө эрэгтэй хүний төрөө булчирхаа эмэгтэй хүний өндөвч холбогдож байгаа. Тэгвэл энэ одоо тэг яг булчирхааны чинь үйл ажиллагааг дэмжиж өгдөг зүйл нь яг тэр одоо тэр тасгал хийх доод одоо арц гаруул юм булчин чангалах тасгал юм бид. Боловсрогдчихэд гэж үздэг. Тийм учраас хүн доороос эхлээд хөксөрдөг. Хөксөрөхгүй байхын тулд энэ доод булчин одоо тэнцвэртэй байлгах хэрэгтэй юм аа. Чанга биш шүү. Чанга гэдэг зүйл ерөөсөө ярихгүй. Яа тэгэхэр хит булчин чангарна гэдэг чинь бас тэнцвэр алдагдаж байгаа. Хит суларна гэдэг чинь тэнцвэр алдагдаж байгаа. Энэ чинь тэнцвэртэй байж л хүн ирүүл байна. Алуу зүйлийн ер нь тэнцвэр алдагдах үед л сөрөг үр дагаврууд гарч ирдэг. Одоо жишээлбэл хүн тарган гэж ингээл ярьж байгаа шүү дээ. Хүн өнөөдөр жингээ хасмаар байна гэл тээ. Энэ чинь тэр нөө дотоод шүрлийн булчирхан юм уу тээ. Гармоны тэнцвэр алдагдсан байгаагийн л нэг хэлбэр юм байна хайхгүй. Тэр хүн хүссэн ч эсвэлсэн ч тэрийг тэнцвэржүүлж ижил хүссэн үр дүндээ хүрнэ. Тэгэхээр ерөөсөө л энэ нөгөө цаад биднээсээ нарийн учир шалтгаан юу байна гэдэг зүйлийг л ярихаас биш хитэн тасгал хөдөлгөөн хийгэл турчих асуудал гэж ерөөсөө ярихгүй. А гэтэл тэр гармаа өөрчлөлтөд ирэхээр хүний сэтгэл санаанд хүртэл өөрчлөлт гардаг. Хүн сэтгэл гутралтай хүн бол одоо жишээлбэл ихэнх одоо тарган байдаг хүмүүс дандаа сэтгэл гутралтай байдаг шүү дээ. Тэгвэл тэрийг нэгдүгээр дэмжилж чийж тэрнийхээ балансыг тохируулж чийж дараа нь эрүүл болох талаар дараа нь тэр турах зүйлийн талаар л ярина. Сэтгэл гутралд орсон хүн яг нөгөө нэг ингээд тэр гутралынхаа мэдрэмжийг ингээ хоолоор нөхгөөд идэх нь ихсдэг ч гэдэм юм тэрнээс үүдэл ингээ таргалдаг гэдэг штэ тий. Гэтэл бас энэний цаана сэтгэл санааны төвшөнд, энергийн төвшөнд бодисын солилцоо одоо юу гэдэг юм тийм ээ. Одоо зөвхөн тэр идэж байгаа хоол гэдэг юм уу тэрнээс ялгаатай өөр төвшөнд бас юм нөлөөлт өгчин зүйлүүд маш их байдаг байх нь шүү дээ. Тийм үү яа тийм. Бид нар болохоор зөвхөн ганцхан зүйлдэл хосолж бодоод байдаг шүү дээ. Үгүй ээ. Зөндөө олон зүйлтэй хослоно. Маш олон зүйрлийн хүчин зүйлийн нөлөөллөөр бий болж байгаа. Яг үнэ. Тэгэхээр бид нүс энэ нөгөө дасгал хөдөлгөөн бид нар эрүүл зөв хооллох нөгөө зөв одоо амрах ч гэдэг юм уу те нөгөө сэтгэл санаагаа сайхан төлөв төвшин эрг байлгах тэгээд цаашлаад одоо яа тийм зөв сайхан амьсгалах одоо амьсгалснараа бид нар бяцхал хийจีน тийм ээ өөрийгөө одоо төлөвшүүлэх яг энэ дадлагуудыг бүгдийг нь бид нар хослуулан хийснээр л яг тэр гоё хүссэн үр дүнд хүрэх боломжтой гэж байна. Rec House Экогир эрүүл амьдрал. За манай подкастын ерөнхий ивент тэтгэгчээр ажилладаг Rec House компани зүгээс манай зочин Гарын Билэг ирүүлсэн байгаа. Вау, ямар гоё юм бэ. Манай подкастт хамтран ажиллаж байгаа Гурван Бухт Group-ийн Арга Билэг хотгон манай зочин бас Гарын Билэг ирүүлсэн байна. За ийм олон билэг авах юм уу? Гэр бүл төвтэй бизнес эрхлэлийн Арга Билэг хотгон. Дүнмарк подкастын шинэ дугаар энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баярлалаа.